За, сайн байцгаана уу? Би өнөөдөр эгчтэйгээ бичлэг хийхээр болсон. За, бид хоёр өнөөдөр ямар бичлэг хийх вэ гэвэл гоймон иднэ, халуун ногоотой гоймон идэхээр болсон. За, энэ 2x 3x. За, хэн 2x-ийг идэж, хэн 3x-ийг идэх вэ гэхээр би Хожил дааад. За, тэгье. За. За, нэг л үзнэ үсттэй. Гурав уу, нэг үү? За, нэг. За, нэг шүү заяа. За, хайчлаа гурван хэлэх вэ? Би 2x-ийг идэхээр боллоо. За. Одоо хайчлал чанар. Чи л За, дахиад хайчлалаа даавуудаг гэнэ. Хожигдож сураа хүмүүс нэг юм. За, хайчлалаа та гурван и. Шууд гоймонгоо чаналаа баяртай. 3x. Ийм хоёр ийм ходоод хамгаалах юм авсан байхгүй. Тэгсэн чинь нэг нь ингээд алга болоод, тэгээ нэг нь ингээд болроо ууцсан байхгүй юу? 3x-ийг иднэ гээд энэ уг нь уусан. Тэгсэн чинь би одоо идэхээр болчлоо. Тэгэхдээ яах вэ? Тэгэхээр ходоод хамгаалахгүй гайгүй л ах та. Гайгүй яах ч. Би одоо магадгүй ирүүл байвал би өгсөн чи яах вэ? Тэгээ ер нь бол Тийм шүү. <laughs> Ер нь бол тэгэл ходоод л өвдөн л дөө ялтч. Гурван сүү авсан. Тэгээд 5 минут тэсэж чадсан хоёр сүү, тэгээд чадаагүй нэг сүү уuna. Тэгээд Би чадна л та гэж. Одоо 5 минут тэсэх нь би дээ. Энэ хүн 5 минут тэсчихвэл би 10 минут тэснэ. Яг ингээд зүүнээр аймар байлаа. Атаархуу байдаг тиймээс энэ 5 минут тэсчиж магадгүй байх. За, атаархуу зангаараа. Яг ч вэ угаасаа тэсэж чадахгүй шүү дээ. Тийм чадахгүй шүү дээ. Өө гэтээ Миний хиймэл үсийг ойртуулаарай. Бичлэгийн дундуураа энэ асан үсээ зүүх байгаа би өөрөө. Одоо зүүх юм уу чи? Одоо Одоо явуулсан хоорон царай тийм яахгүй юм чинь. За, энэ үстэй янзын сайхан ууц торноос нь гаргаагүй энэ нараа. Энэ ямар аймар юм бэ? Энэ үс гүн дээр гэж өөр. Би нөгөө Snoopy гэдэг нэг ах байдаг шүү дээ, нөгөө Ome TV дээр яваад байдаг яг тэр ах шиг харагдах. Байж. За за. За. Би чи за зүгээр хөөрхөн байна. Чи ихтэй аймар хөөрхөн харагдчих. Би чи зүгээр аймар сайн хөөрхөн байгаа. Би чи нүүр удаад. Зүгээр аймар хатаа. Чи аймар хөөрхөн байна. Чамцсан тань зөхөд. Зү ямар аймар инээдтэй. Тэрээс аймар хөөрхөн. Нэ чи болохгүй да зөө элэгдээс юм. За чи ус чинь идсэн байгаа. Оо за одоо. Чи өөрөө ямар юм клип шиг харагдаад. Унаад байна. Энэ ах үзчихээд байгаас чамайг үзээд байгаа. Хэн? Хэн ши. За аймар Би юу? Аймар хөөрхөн харагдчих. Аймар хөөрхөн харагдчих. Тэгээд саний хэсгийг оруулах юм аа. Оруулах. Миний хуучин үс аймар муухай болсон. Аа Гүн дээр ус. нөө чоймоо хайсан. Гэтэ энэ аймар зөгч байна. Аймар хөөрхөн харагдчих байна. Хотлоо ингэж явуулж. Чи одоо ингээд чи одоо ингээд юу хийчих? Гоймон идчихээч. За яах юм бэ? Хоолт нэрээ сонь үү? Тал нь байхгүй. Наад хэвч юм. Гэж энэ гэтээ Юм болохгүй байна. Энэ хэдий X гэлээ. За чи. А энэ 3x-ийнх нь байна маа. Наа чи 2x бас амтлаг чинь солихсон. За бүгдийг нь хийсэн шүү. Би бас бүгдийг хийлээ. Яа гэлээ? Шууд нөгөө хохиролцоо мартагдаад гэлээ. Дээр гэ. Чиний гоймон гэхдээ яагаад нэрэх маа вэ? 2x учраас. Сэтгэлээ сэтгэлийн бэлтгэлтэй. Та би лээ. За та эхлэе томоороо. Томороо. За зэрэг амсъя. За зэрэг. Ахиухан том.. За, ер нь бол халуун ногоотой байна аймар. Хүү хэл чимсэн чинь. За, би аймар халуун ногоотой юм ярихгүй, зүгээр л идээд байгаа. Зүгээрээ идэнэ. Минийх одоо үн бараг дуусах төгч. Болио ёо. Яа, болов. Чи бууж өгөх үү надаа? Болимоор байна. Болио, болио, болио. Би сүүхэн буулаа. Би ядаж энэний унаас хэсэхгүй. За, зүгээрээ чадна штэ, тийм үү? Би боллоо яа. Чи хоёр гэсэн штэ энд дөө. За, одоо энд ингээ бараг нэг халбага л. Яаж чи 2x 3x өөр байна. Хожигдохоор хүмүүс ингэж. За за 12 5 шүү. Яа, хашаа шууд ингээ уугаад эхлэх юм уу? 4 минут. Чи чадна. Энэ хэрвээ чи чад 5 минут болчихмол би чамд мөнгө өгье. Хэдийг? Чи хэдэг юм байна? 100. 100? Чи нэрээ яриад байгаа юм уу? Аа. За, 100 өгье. За, нэрээ Ямар гоё юм бэ? бол би 100 өгнө, амлаж байна. За, амлсан шүү. Амлсан. Одоо бүгд нэрээ өөр өөр. Йоо, энэ ихтэй ямар аймар юм бэ? Баяр, энэ бол Уйлаад яах вэ, цэнцэр юм аа. Ганцтай 100 мянга алдах чи. Чи 100 мянган төгрөгөөр юу хийж бодож байна? Мэдээ ингээл Энэ хараа гоймонг хараа. Тэгээ энэ. Аймар иддэг юм шиг яриад л худлаа. Оо 8 одоо 2 минут. Ёо, юу юм байх вэ? 2 минут. Бааварлаад энээс нь жоохон амсаад үзчихье. Яа, энэ 1 минут чинь ийм аймар удаан мэтэрлээ. Аа, 12 9 болсон. За, одоо 1 минут. Тэр анин заяа, зүгээр гуйж ин би чам хөхүүлмээргүй. Битгий идэ анин дуу яа. Байж 1 минут. Хөө, чи надад мөнгө байхгүй гэх. Аа, 12 10. Би чадлаа. Чадна гэж хэлсэн мэт. Мэдэхгүй юм чи ялах мэдрэмж аймар гоё юм байна. Хожигдогч чи суудаа. Би зүгээр энэ дуу яа. Юу мэдээгүй ч наа урлаж юу. Хөө, идээгүй гэж идсэн. Тэр one chip бол угаасаа бүр энэ миний хажууд бүр аймар лах. Тэр бол угаасаа идэж чадахгүй байна. Ямар хүмүүс нь тэрийг идээд байдгийн۔ Над шиг хүмүүс. Энэ чам шиг мөнгөнд дуртай хүмүүс иддэг байх. Энэ нь бол чадахгүй байна. Би зүгээр мөнгө надад чухал биш гэдгийг би одоо л ойлгож байна. Яг бас 5 сая юм аа 10 саяын үгийг гэвэл бас идэх л ахaltaа үхэж үхэл царайлал идэх л ах. Нэг идээд нэг 10 минутаараа гайгүй болчихно гээл. Би Яг үнэндээ би ялсан л та, ялтч. Би ялсан шүү дээ. Та нар хэн ялснаа зөвөр комментээр үлдээ за юу. Би ялсан. Би за, миний хөөрхөн үзэгч нараа намайг дэмжээрэй. Хувийн дугаар тэд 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 гэж намайг дэмжихийг хүсвэл. 2XL гэж биччихээрэй. Анхны спонсор хажууд хожигдогч байлаа. Миний хацар бүр халуу түүхэд шин. За, ингээд доор коммент үлдээгээрэй. Намайг дэмжээрэй. 2X шүү. 2X 2. За, энэ хүрээ бичлэг маань дууслаа. Like, subscribe битгий мартаарай. Like, subscribe дараарай. За, баяртай, дараагийн бичлэгээр уулзцгаая. Дараагийн удаа.